Мэдээллийн технологийн хөгжил хичээлийн 2 дугаар лекцийн сорилын асуултуудыг танилцуулж байна. За энд 10 асуулт байгаа. Би одоо таамаглар асуултуудыг бүглээ бүглээ явчихэ. Учир нь дараагийн хуудас руу ороход заавал хариулж яж болох ёстой. Тийм учраас заавал нэг хариу өгч чийж дараагийн хуудас руу орох юм аа. За энэ богино хариулт байна. Энд захиугийн бичих ёстой. За эндээс зүгийн сонгож хариулах ёстой. Дулдгаар асуулт байна. За эндээс бас зөв үг юм сонгох юм байна. Хамгийн доод талыг нь авчи. Энд бас зөв үг юм бичих юм байна. Хоосон төрүүлж өгөх юм байна. Энд болохоор зөв зурагтай нэг удаалт авшина.